Дорнот аймгийн цагдаагийн газар аймгийн хууль хяналтын байгууллагуудын хамтарсан зөвлөгөөнийг зохион байгууллаа. Улс аймгийн Улаангом сумыг хяналтын камерчлалтын системд холбох тоног төхөөрөмж суйрлуулах ажил хийгдэж, нээлтийн үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газрын гишүүн хууль зүйн сайд Орлогжов оролцлоо. Булган аймгийн цагдаагийн газар 1990-ад оны морьт цагдааг цагдаагийн газарт урьдлаа. Булган аймгийн цагдаагийн газраас цагдаагийн байгууллагын түүхт 95 жилийн ам босгон дээр улсын хэмжээнд анхны жишг хяналтын төвийг байгуулсан юм а. Баянгор аймгийн цагдаагийн газраас гэр орон сууц, эрүүл мэнд, нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн хүрээнд албаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор 23 албаагч орон сууцнд хамрагдлаа. Хан үйлдвэрийн цагдаагийн 2 дугаар хэлтсийн албаагчид 6 тонны адуу хулгайсан этгээдийг илрүүлэн саатуулаад байна. Иргэд тавхан эдгээр адуунуудаа алдсан бол хан үйлдвэрийн цагдаагийн 2 дугаар хэлтсийн эрүүгийн төлөөлөгч, ахлах тэслэгч үлзий баяртай ирж уулзнаа. Найрсаг Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд оюутан цагдаа арга хэмжээг уламжлал болгон 3 дахь жилдээ Улаанбаатар хотын цагдаагийн газраас зохион байгуулж нээлтийн үйл ажиллагаа хийлээ. Иргэд гадаадын жуулчдыг гэмт хадлгаас хамгаалах, гэмтгэрийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд оюутан залуусыг татан оролцуулах зорилгоор оюутан цагдаагаар ажиллахаар судлагдсан ихтэй сургуулийн 110 оюутантай гэрээ байгуулан ажиллаж эхэлж байна. Оюутан цагдааг ажилуулснаар нийслэл хотод аялал жуулчлалаар ирж байгаа гадаадын иргэд жуулчид өөрийн хэрэгцээт мэдээлэл, дэмжлэг, туслалцаа, зөвлөгөөг авдаг болсон үр дүнтэй ач холбогдолтой ажил болж байгаа юм а. Миний бай 2 дахь жилдээ ажиллах байгаадаа баяртай байгаа. Одоо энэ удаа болохоор яг миний цааш одоо сургуулаа төгсөж байгаа 4-р курст орж байгаа. Тэгээд яг миний ирээдүйн карьерт чухал нөлөө үзүүлнэ. Тэгээд мөн хамт олонтой болно. Олон нийтийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон гэдэг талаас илүү яг өөрийнхөө чадварыг нээе гэж зорж ажиллаж байгаа. Оюутан цагдаад ажилласны давуу тал нь гэхээр болохоор маш олон найз нөхдөд болгоос гадна нийгмийн ажилд идэвхтэй оролцож байгаа. Өөр бас мэдээж нэг сургалтын төлбөртөө нэмэр оруулдаг ашигтай байгаа. Цагдаагийн албаагчдын сэтгэл зүй бие бэлтрийн бэлтгэл, удирдан зохион байгуулах чадварыг хөгжүүлэх, албаны бэлэн байдлыг хангах зорилгоор цагдаагийн байгууллагын түүхт 95 жилийн хүч спорт хорооны 70 жилийн угтаж, олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны нэрэмжит Монгол цагдаа 95 пейнтболын аврах шалгаруулах тэмцээнийг Монголын пейнтболын холбооны Жак пейнтбол тоглолтын талбайд зохион байгууллаа. Тэмцээнд Төв орон нутгийн цагдаагийн газар хэлтсийн 23 байгууллагын албаагчдын төлөөллөд оролцож, тэргүүн байранд тусгай ажиллагааны газар, дэд байранд цагдаагийн ерөнхий газрын харьяа автобаз, 3 дугаар байранд сквадр дүүрдэг цагдаагийн 2 дугаар хэлтсийн албаагчид шалгарлаа. Монголын цагдаагийн байгууллагын 95 жилийн хүч спорт хорооны 70 жилийн олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны нэрэмжит цагдаа 95 пейнтболын тэмцээн явагдаж байна. Энэ тэмцээнд Улаанбаатар цагдаагийн хүрээний 24 анги байгууллагын тамирчид ахвал самбаа хурд хүчээ сорж байна. За энэ тэмцээн амжилттай сая тэмцээний нээлттэй ажиллагаа явагдлаа. За эхний 1-р үеийн шат дуусч байна. За энэ тэмцээнийг зохион байгуулснаар цагдаагийн байгууллагын алба хаагчдын бие балдар хурд хүч ахвал самбааг сорж байгаа. За гол ач холбогдол нь бол багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх, мөн зохион байгуулалтаа ажиллагаанд шилжих ур чадварыг нэмэгдүүлэх ийм гол зорилготой явагдаж байгаа маа. Цагдаагийн ерөнхий газрын санхүү хангамжийн газрын харьяа сүүж уулд сэргээн засах зөвлөл нь хүүхэд гэр бүл үйл ажиллагааг амжилттай зохион байгууллаа. Гэр бүлийнхэндээ тэр бүр цаг зав зарцуулах нь хомс байдаг. Цагдаагийн албаагчид сүүжүүл сэргээн засах совлилд гэр бүлээр нэг өдрийг хамтдаа өнгөрүүлж урлаг соёлын үйл ажиллагаа зохион байгуулсан юм а. Өнөөдөр манай арга хэмжээ манай амралтын газар санхүү хангамжийн газрын алба хаагчдын 108 100 гаруй хүүхдийн арга хэмжээ зохион байгуулагдаж байна. Энэ өдөрлөгөөр маань хүүхдийн зорилго нь гэх юм бол эрүүл агаарт эмчилгээний хоолтой өдөрт эцэг ихтэйг өдрийг 100-аас сайхан өнгөрүүлэхээр юм арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа. Манай хөтөлбөрт маань эмчилгээний хоол, хүүхдүүдийн өндөр жинг үзэх, тэгээ сүү цагаан эдгээр үйлчлэх,
уралдаан төгжөөний тэмцээн, зургийн уралдаан гэж тийм ерөөхдөө юм хөтөлбөртэй байгаа. За манай цагдаагийн алба багчдын сүүж улс сэргээн зах суурил нь 2010 оны 6 сарын 22-нд үүсгэн байгуулагдсан. Одоо 6 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд 2 удаа эрүүл мэндийн яамны магадлан итгэмжлэлийг авсан байгаа. За одоо бид уламж санаа ухааны чиглэлээр мөн одоо орчин үеийн ангаа ухаанаар 2 хосолсон одоо чиглэлээр эрүүл мэндийн тусламж үүсгээг иргэдтэй болон цагдаагийн алба багч тэдгээрийн арга гэрт тогтвортой үйл ажиллагаа явуулж хүрч үйлчилж байна. За бид 5 ихэмжтэй 7 сувилагчтай ингээд эмнэлгийн 13 одоо мэрэгчлэлтэнтэй үйл ажиллагаа явуулж байна. За эмнэлгийн энэ мэрэгчсэн баг хамт олон маань бол одоо эмчнэр маань хөдөө орон нутгад ажиллаж исэн болон одоо туршлагатай эмчнэр ажиллаж байгаа. Мөн сувилагч нар маань болохоор нах яамны эмнэлэг болон госпитал гээд одоо Улаанбаатар хотын нэр бүх эмнэлгүүдэд ажиллаж исэн туршлагатай аим сувилагч нар ажилладаг. Тэгээд энэ хамт олон маань цаашдаа бид эмнэлгийн анхан шатны тусламжийг тэгш хүртээмжтэй хүргэх, сэргээн засах эмчилгээг бас иргэдтэй чанартай тэгш хүртээмжтэй хүргэх, мөн цагдаагийнхаа алба багчдын бие бүрэлдэхүүнд эрүүл мэндэд нь анхаарал хандуулах, тэдгээрийн одоо суур судалгаа хийх, энэ сувилалдаа сэргээн засах чиглэлээр тэдэндээ ямар анхаарал хандуулж болох вэ? Эрүүл мэндэд нь яаж одоо санаачлаг гарган эрүүл мэндэд нь анхаарал тавьж болох уу гэдэг тал дээр бас тодорхой хэмжээний одоо санаачлагуудыг гарган ерөнхий газрынхаа удирдлагуудад бас санал хүргүүлээд байна. Ази Европын дээд түвшний 11-р улсуудын үеийн аюулгүй байдлыг хангах болон үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалсан чиг үүрэг бүхий байгууллагуудын харилцан ажиллагаа, томилгот бүлгүүдийн гүйцэтгэх үүрэг, удирдлага, зохион байгуулалт, техник, тусгай хэрэгслийн бэлэн байдлыг хангуулах зорилгоор нийтийг хамарсан эмх замбраагүй байдал үүссэн үед цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа нэгдсэн дадлах сургалтыг зохион байгууллаа. Нийтийг хамарсан эмх замбраагүй байдал үүссэн үед цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа нэгдсэн дадлах сургалтын удирдамж бэлтгэл ажлын төлөвлөгөө өгөгдөл хувилбарын дагуу хийгдэх дарааллыг тус боловсруулан эмгэгдэж гарын авлага болгон цагдаагийн ерөнхий газрын шуурхай удирдлагын штабын гишүүд томилгот бүлгүүдийн цагдаагийн дарга нарт тараан болгон дадлах сургалт явагдах талбай байршлын бүдөвч зураг Сүхбаатарын болон тусгаар техниклийн талбайн зургал дээр өгөгдлийн дагуу хийгдэх ажиллагааг зорж байрлуулсан. Нэгдсэн дадлах сургалтын талбайг зохион байгуулах бэлтгэл ажлын хүрээнд шуурхай удирдлагын штаб, ажлын баг, ажиглагч, оролцогчдын байр, Сүхбаатарын болон тусгаар техниклийн талбай түүний ойр орчны газруудыг хаягжуулан байрлуулж хамгаалтын туулз татаж зохион байгууллаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2015 оны зарлагаар баталсан онцгой нөхцөл байдал бий болсон үед төрийн байгууллагуудын харилцан ажиллах журмын хэрэгжлийг хангах ажлын хүрээнд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алба, хууль зүйн яам, улсын ерөнхий прокурорын газар болон үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалсан чиг үүрэг байгууллагуудад хүсэлт хөрвүүлж тус нэгдсэн дадлах сургалтанд төлөөллийг оролцууллаа. Тандан судлах, баримтжуулах, хэлцээр хэвлэл мэдээллийн хяналт шалгалтын холбооны замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, шалган нэвтрүүлэх, бүслэн хаах, татан гаргах, салган тусгаарлах, дайчлан баривчлах, төрж гаргах, харгалзах хүргэх, санхүү хангамжийн, эмнэлэг тусламжийн, эргүүлийн нөөц хүчний зэрэг Улаанбаатар цагдаагийн хүрээний 39 байгууллагын 2000 шам алба багчдын бүрэлдэхүүнтэй 17 бүлэг хээрийн дадлах сургалтанд хамрагдсан. Үүнээс хууль захиалгын их сургуулийг төгссөн оюутан сурагчид орон нутгийн цагдаагийн байгууллагын алба багчид нийт 2000 гаруй алба багчид хамрагдсан юм а. Үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагдаагийн ерөнхий газар хамтран бэлтгэдэг амрын гэрээ нэвтрүүлгийн ярилцлагын цаг болон хүрэх гэж байна. Тэгэхээр Монголын цагдаагийн байгууллага үүсэн байгуулагдсны түүхт 95 жилийн мөрдөн байцаах алба үүсэн байгуулагдсны 70 жилийн энэ жил тохиож байгаагаар онцлогтой байгаа. Тэгэхээр энэ ажлын хүрээнд бид Монголын цагдаагийн байгууллагын олон арван шилдэг мөрдөн байцаагч удирдлагуудаа урьж оролцуулж байгаамаа. За тэгэхээр өнөөдрийн ярилцлагын цаг болонд маань мөрдөн байцаах газрыг 1987 оноос 2000 оны хүртэл удирдах байсан цагдаагийн хурандаа алтан гэрэлгоо маань урагдаж оролцож байгаамаа. Юуны өмнө танд мөрдөн байцаах алба үүсэн байгуулагдсны 70 жилийн ойн байрын мэндийг хүргье. Баярлалаа. За таны хувьд одоо Монголын цагдаагийн байгууллагатай ажил амьдралаа хэдэн оноос эхэлж холбоо анх цагдаагийн байгууллагад орж байсан тэр сайхан дурсамжаа ярихгүй юу? 1987 оноос 2000 оны хооронд улсын мөрдөн байцаах газрын дараагаар ажилласан.
Миний нийт ажилласан хугацааны 22 жил нь мөрдөн байцаах ажилтай ямар нэг хэмжээгээр холбоотой байсан. Үүний дотор дагнж ажилласан 14 жил мөрдөн байцаах газар эхэлцийн дарга газрын дараагаар ажилласан. Мөрдөн байцаах албан маань ямар түүхий замыг туулж ирсэн бэ? Ялангуяа таныг ажиллаж авах үед ямар онцлогтой үйл явдлууд болж байв? Энэ талаар дуртахгүй юу? Мөрдөн байцаагч гэдэг албан тушаал анх 1946 онд цагдаагийн байгууллагт бий болсон. Энээс хойш мөрдөн байцаах байгууллага бас хэд хэдэн удаа тогтолцооны өөрчлөлтөнд орсон. Ингээд 1993 онд мөрдөн байцаах байгууллагын тогтолцоо бүтэц зохион байгуулалтыг авч үзэх зайлшгүй юм түүхэн шаардлага бий болсон. Энэний дагуу 1993 онд засгийн газрын тогтоол гарсан. Засгийн газрын тогтоолоор тухайн үед шадар сайдаар ажиллаж байсан дордөгжөө бас бусад хүмүүсүүд орсон 7 хүний өрөлдөөнтэй засгийн газрын ажлын хэсэг байгуулагдсан. Энэ ажлын хэсэг тодорхой хугацаанд ажиллаад мөрдөн байцаах байгууллагын тухай асуудлыг засгийн газрын хуралдаанд 93 онд оруулсан. Засгийн газрын хуралдаанаар ямар асуудал шийдсэн гэхээр нэгдүгээрт чигүүргийн бус байгууллагуудын дэргэд байгаа мөрдөн байцаах байгууллагуудыг татан буулгасан. Хоёрдугаарт улсын мөрдөн байцаах газар гэж нэгдсэн ийм мөрдөн байцаах байгууллагыг байгуулсан. Таныг одоо ажиллаж байх үед одоо тухайн үед тэрнээс ч өмнө бас ажиллаж байсан. Тэгэхээр ер нь тухайн үед мөрдөн байцаах албаны маань нөхцөл байдал ямар вэ? Ер нь гэмт хэргийн нөхцөл байдал нь ямар байсан? Одоо ялангуяа манай энэ мөрдөн байцаах алба үргэлж өсөж хөгжиж олон залуучууд нэмэгдэж орж ирж ингэж ажиллаж байна. Ер нь тухайн үеийн нөхцөл байдлын талаар ер нь тодорхойлвол. Зөвхөн одоо мөрдөн байцаах зөвхөн мөрдөн байцаах штэ ер нь гэмт хэртэй тэмцэх ажлын нөхцөл байдал бол одоо өнөөгийнхтэй адилхан амаргүй байсан. Ноцтой хэрэгүүд гардаг байсан. Бүлэг зохион байгуулалттай хэрэгүүд гардаг байсан. Аймаг, хот дамжсан олон удаагийн үйлдэлтийн ноцтой хэрэгүүд гардаг байсан. За хорих газруудаас бөөнбөөнөр одоо оргодог, зэвсгэлээд одоо оргодог ийм одоо асуудлууд гардаг байсан. Энэ байдал бол төвөгтэй байсан. Гэхдээ тэр үед мөрдөн байцаах байгууллага мөн цагдаагийн байгууллага энэ гэмт хэрэгтэй тэмцэх ялангуяа илрүүлэх ажилд бол нэлээд одоо ач холбогдлогч их шуурхай ажилдаг. Эрүүгийн болон мөрдөн байцаах ажилтнууд энэ одоо чадвар чансаа мэрэгчлийн одоо байдал бол сөрхөө сайн байсан учраас гэмт хэргийн илрүүлэлт тэр үед ялангуяа одоо 60-аад он, 70-аад он, 80-аад оны үед бол гэмт хэргийн илрүүлэлтийн хувь өндөр байсан. Энэ нь жухамхүү тэр үеийн одоо тэр үед ажиллаж байсан ажилтнуудын одоо ур чадвар мэрэгжлийн одоо бэлтгэлтэй шууд холбоотой байсан. Тэрний үр дүн байсан. За тэгэхээр мөрдөн байцаагчийн ажил албаны онцлогийн талаар та бас Ахмад хүний хувьд энэ байгууллагыг удаан жил удирдах явсан хүний хувьд юу гэж онцлох вэ? Боломжоо дайчилсан мэрэгжлийн ур чадварын хувьд өссөн ёс зүйн хувьд одоо нэлээд одоо тийм төлөвшил суусан ийм мөрдөн байцаагч нар байсан. Мөрдөн байцаах алба бол яг одоо нэг хамт олон цул нэг хамт олон болж одоо их сайхан төлөвшсөн. Энэ байдлаараа тухайн үеийн мөрдөн байцаах ажлын одоо үзүүлэлтүүд нэлээд одоо ахисан. Урд өмнө илрээгүй буюу тухайн үед гарч ирсэн ноцтой хэрэгүүд бол үндсэндээ одоо илэрч байсан. Ийм үе. Ер нь мөрдөн байцаах байгууллагыг нэгтгсэн ингэж одоо дагна зохион байгуулсан энэ зохион байгуулалтын энэ өөрчлөлт бол үр дүнтэй болох нь одоо амьдралдаар одоо харагдаж байсан. Богино хугацаанд одоо ажил өөрчлөгдсөн. За тэгэхээр ер нь энэ жил манай Монгол Улсад цагдаагийн байгууллага үүсгэн байгуулагдсан 95 жил явуулж байна. За мөрдөн байцаах албаны маань 70 жил явуулж байна. Тэр дундаа энэ Монголын цагдаагийн байгууллага 95 жилийн ой гэдэг бол маш их түүхийг бүтээсэн юм он цагтай бид нар өнөөдөр нүүр тулаад байна. Тэгэхээр ер нь бас цагдаагийн албаагчтай хандсан сайхан сэтгэлийн үгийг хэлэхгүй юу? Цагдаагийн байгууллага бол одоо их сайхан байгууллага да. Ялангуяа шин залуу ажилтнуудыг одоо их сайхан төлөвшүүлдэг, хүний хувьд их сайхан төлөвшүүлдэг.
олон шин залуу ажилтан цагдаагийн байгууллагт орсноороо бие хүний хувьд сайхан төлөвшөж, сайхан чадваржиж, бөөр суур суудаг, ухаан суудаг, ухааждаг ийм одоо ажил. Цагдаагийн байгууллагын цагдаагийн байгууллагт ажиллана гэдэг бол бидний анх 60-аад онд цагдаагийн байгууллагад анх орох гэж хөөцөлдөж явах үед тэр үед цагдаагийн байгууллагт орно гэдэг бол гавья, ажиллана гэдэг бол мөн одоо нэр хүндийн асуудал байсан. Одоо ч тийм байна. Ер нь одоо Монголын цагдаа бүх түүхэндээ одоо дотоо цагдаагийн байгууллагт ажиллаж байсан хүмүүсүүд нь үнэхээр одоо хоёр гүйцэтгэлээр зүтгэжсэн л түүх байдаг. Ам хайргүй зүтгэдэг, нойр хойлоо хугсал зүтгэдэг ийм одоо ажиллаа. Шин залуу ажилтнууд хандаж хэлэхэд энэ одоо нэр төртэй сайхан албанд албан одоо сайхан хүндэтгэж мэдлэгээ чадвараа байнга дээшлүүлж энэ өөрт ноогдсон үүргээ хариуцлагатай одоо биелүүлэх нь одоо манай цагдаагийн байгууллагын ажилтан бүрийн одоо хамгийн хүндтэй үүрэг шүү. Энэ их нэр төртэй хүндтэй сайхан алба шүү л гэж одоо хэлмээр байна да. За тэгэхээр цагдаагийн алба багч байна гэдэг өөрөө бас нэг асуудал. Ялангуяа цагдаагийн албад удирдах албыг хашина гэдэг бас нэг өөр асуудал байдаг. Бас олон жил удирдах алба хийсэн хүний хувьд цагдаагийн алба багчд одоо удирдагч нь байна гэдэг нь одоо ямар онцлогтой байдгийг, хүнээс одоо ямар тийм ур чадвар шаарддгийг энэ тухай онцлохгүй юу? Аль шатны удирдлага тухайн ажлын мэрэгжлийн мэдлэг, мэрэгжлийн ур чадвар сайтай байх ёстой нэгдүгээрт. Хоёрдугаарт хүнтэй ажиллах ур чадвар сайн эзэмшсэн байх учиртай. Энэ цагдаагийн ажил байнга тийм сөрөг нөлөөний дунд ажилладаг учраас хүнтэй ажиллаж байж тэр сөрөг нөлөөнөөс гаргах, тэр сөрөг нөлөөнд өлтүүлэхгүй байхад илүү анхаарах ёстой. Цагдаагийн аль шатны удирдагч ажилтнаа өөрийнхөө хүүхдтэй адилхан одоо хайрлаж чаддаг байх ёстой. Энд ар гэртэй нэг баянгийн холбоотой. Ар гэрт нь тусалдаг, уулздаг, зөвлөдөг, ойлгуулдаг энэ албыг ийм байх хэрэгтэй. Мөрдөн байцаагч хүний одоо альва ажилд бас сайнтай, муутай, зовлонтой, жаргалтай бүхэл зүйл ярьдаг гэж хүмүүс ярьдаг. Тэгээ мөрдөн байцаагч хүний хамгийн одоо зовлонтой нь одоо юу гэж та төсөлж ойлгохгүй, бас хамгийн одоо аз жаргалтай тэр зүйл нь юу гэж та ойлгож боддог бай. Ер нь би түрүүхээс хүнд ажил энэ оюуны хөдөлмөрийн хувьд бол хамгийн хүнд ажил шүү. Ухаан 30 хоног ноцтой хэрэг илрүүлэхээр хөөцөлдөж чад. Хэрэгээ илрүүлж чад. Эргээд би юу уншлаа? Хинтээ уулзлаа? Юу ярьлаа? Энийг эргэж санахад ерөөсө бодогдох байдгүй болсон байдаг. Өөрөөр хэлбэл тэгж хүнийг их анхаарлыг их төвлөрүүлж одоо ажилдаг ийм одоо онцлог ажил л да. Нөгөө талаар мөрдөн байцаах ажилтнууд энэ шагнал урамшууллын асуудлыг одоо сайн бодож явах хэрэгтэй дээ. Би мөрдөн байцаагт газрын дараагаар ажиллаж байхдаа 33 жил зөвхөн мөрдөн байцаах ажил хийсэн. Өөр хангаад ажиллаж байсан Баточор гэдэг хүнийг мөрдөн байцаагч байх үед нь хурандаа салаар одоо шагнуулж байсан. Энэ бол анхны одоо тохиолдол. Нөгөө талаар мөрдөн байцаах намайг ажиллаж явах энэ одоо сүүлд мөрдөн байцаах газрын дараагаар ажиллаж явах хугацаанд 2 гавья төрс дахиад ч төрөх хэмжээнд ажиллаж байсан хүмүүсүүд хэд байсан. Тэгэхээр энэ төрийн шагнал урамшуулд мөрдөн байцаах ажилтнуудыг одоо ер нь цагдаагийн ажилд ялгаагүй дээ. Төрийн хайр ивэлийг хүртэж явах хэрэгтэй энэ хүнд ажилтаа улсууд.
Монголын цагдаагийн байгууллага үүссэн байгуулагдсны 95 жилийн мөрдөн байцаах алба үүссэн байгуулагдсны 70 жилийн айн босгон дээр бит таахныг олон 10 шилдэг мөрдөн байцаагчид шилдэг удирдлагуудтайгаа уулзуулж байгаа. Өнөөдрийн дугаарт маань цагдаагийн орондоо алтан гэрэл гой маань урагдж мөрдөн байцаагчийн зовлон жаргал мөрдөн байцаах албаны онцлог өөх түүхийн талаар маш сонирхолтой яриа бидэнд дэлгэлээ. Бидний урилгыг хүлээж ярилцлаганд оролцсон танд баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд бас цагдаагийн алба багчтай урам дэм өгсөн ойн баярын мэд хүргэсэн сайхан сэтгэлээ үгээлнэ үү. Тэгээд цагдаагийн байгууллагт ажиллаж байгаа нийт ажилтнуудаа, цагдаагийн байгууллагт урд нь ажиллаж байсан ахмадуудаа, ялангуяа цагдаагийн байгууллагын ар гэрийнхэн, эрүүлийнхэн, өр хүүхдүүд нь энэ ойн баяруудын мэд хүргэж хамгийн сайхныг хүсэн өрөөё. За ингээд үзэгч та бүхэндээ амрын гэрээ нэвтрүүлгийнхаа ярилцлагын цаг болон хүргэлээ. Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Булган аймаг дахь цагдаагийн газраас чигийн заалт бүхий тэмдгийг хийж байршуулж эхэллээ. Булган аймаг дахь цагдаагийн газраас цагдаагийн байгууллагын түүхт 95 жилийн замын цагдаагийн алба үүссэн байгуулагдсны 80 жилийн ан хүрээнд чигийн заалт бүхий тэмдгийг стандартын дагуу хийж байршуулах хөрөнгийг сум хөгжүүлэх сангаар шийдвэснээр орон нутгийн шорон замын салдаг уулзруудыг олон салаа замуудыг тэмдэглэжүүлээд байна. Энэ ажлын хүрээнд аймгийн хэмжээнд 16 сумын улсын болон орон нутгийн чанартай авто замын 119 уулзуур салаа замыг тэмдэглэжүүлсэн цагдаагийн газрын хамт олонны 95 жилийн ага өгсөн томоохон бүтээн байгуулалтын ажил болж байгаа юм а. Булган аймгийн нутаг дэвсгэрээр улсын чанартай 3 трасын хатуу хүчлэлтэй зам дамжин өнгөрч баруун болон ханган бүсийн аймагуд руу зорчих иргэдийн урсгал нэмэгдэж зуны улирлэхэд өдөртөө 8500-аас 11000 автомашин дамжин өнгөртгөө. Тээврийн хэрэгслийн энэ ачааллаас шалтгаалan зам тээврийн хэрэг ослын гаралт игсэж иргэдийн ая тухтай аюулгүй зорчих нөхцөл алдагдаж хөдөө хэрийн замд төөрөх, шавар усанд суух зэрэг эрсдэл гардаг тул Булган аймгийн нутаг дэвсгэр дээрх улсын чанартай болон орон нутгийн чанартай авто замын салдаг уулзуур олон салаа замуудад мэдээллэх тэмдэг тавих ажлыг зохион байгуулжээ. Орон нутгийн шорон замыг тэмдэгжүүлснээр иргэд жолооч нар төөрөх, үргэлж зардал гаргах, хөдөлгөөний аюулгүй байдал, ашиглалтын журмын эсрэг гэмтэргээс урьдчилан сэргийлэх, эрсдэлгүй зорчих нөхцөлийг бүрдүүлэх чухал үр дүн гарч байна. За сүүлийн жилүүдэд манай иргэд маань хөдөө орон нутаг аймагуудад аялал зугаалах, айлчлах эх орныхоо үдшилтэнд газрууд дээр явдаг ийм явдал ихссэн. Үүнтэй холбоотой хөдөө орон нутгийн буюу шорон зам дээр зам мэдэхгүйгээс, замын тэмдэглэл муутагаас төөрөх, явж үзээгүй замаар явснаас ямар нэгэн эрсдэл учрах ийм осол гэмтэл гарах ийм явдал сүүлийн үед гарч байгаа. Үүнтэй холбоотой аймгийн хэмжээнд орон нутгийн чанартай шорон замуудын томоохон салдаг уулзуурт мэдээлэх тэмдэг байрлуулах ажлыг цагдаагийн газраас санаачлан зохион байгуулсан. За энэ ажилдаа бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль, гамшигаас хамгаалах тухай хуулиар тухайн сумын засаг даргад аймгийн засдаргаас үүрэг чиглэл өгүүлэн сумынхаа сум хөгжүүлэх хөрөнгөөр тухайн тэмдгийг хийх ийм чиглэл өгснөөр Булган аймгийн хэмжээний 16 сумд томоохон сум хооронд болон баг руу явдаг томоохон шорон замын салдаг уулзууруудыг тэмдэгжүүлэх ажлыг хийж явц бол 95% ингэж явагдаж байна. Энэ тэмдгийг хийснээр замыг орчныг мэдэхгүй ард иргэд маань очих газраа мэдэх, эрсдэлтэй замуудыгаа мэдэх ийм ач холбогдолтой ингэснээр бол зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх болцсохгүй осол энтлээс урьдчилан сэргийлэх ийм ач холбогдолтой арга хэмжээ болж байгаа. Энэ арга хэмжээ маань аймгийн хэмжээнд 1 сарын хугацаатай зохион байгуулагдаж байгаа. Ер нь манай сумын эсгийн төлөөлөх цагдаа нар бол энд маш их ач холбогдол өгч цагдаагийн байгууллагын 95 жилийн өгсөн арга хэмжээний хүрээнд энэ тэмдгийг арга хэмжээг бол аймгийн хэмжээнд нэлээд өргөн хүрээг хамруулан зохион байгуулсан ийм сайхан бүтээлч ажил болсон гэж бодож байна. Энэ тэмдэгний талаар бол энэ их зүгээр л ажил байна. Энэ тэндээс ирсэн гадны дотны улсууд зам мэдэхгүй төөрөх мөөрөх асуудал байдаг. Энэ тэмдэгтэй болохоор төөрөхгүй. Тэгээд югаараа олоод ингээд очиж чинь л гэж бодож байна. Тэмдэггүй байхад бол бас тэгэл зам зуур зогсоол хүн амьтнаас зам мам асуугаал энэ хаашаа явдаг зам уу, энэ хаагур юуны даваа маваа гэж асуудаг байсан.
одоо тэмдэгтэй болсон учраас төөрөхгүй ингээд замаа зүг олоод явах тийм зүгээр л тал юм байна да. Булган аймаг дахь цагдаагийн газраас малын хулгайн гэмтэргийг бууруулах чиглэлээр иргэд байгууллагатай хамтран олон ажлыг зохион байгуулж байна. Сум орон нутгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл багийн иргэд малчтай хамтарсан эргүүл шалгалтыг тогтмолжуулснаар энэ төрлийн гэмтэргийн гаралт буурсан эерэг үзүүлэлт гарлаа. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр багийн иргэд малчтын санал хүсэлтийг сонсох аялах дэвтрийг нээж баг айл өрхүүдээр аялуулж иргэдээс гаргасан санал хүсэлтийн мөрөөр тодорхой төрлийн ажил зохион байгуулж хийж хэрэгжүүлсэн ажлын талаар иргэдэд хариу мэдэгдэх хугацаар өгч хамтран ажиллаж байна. За 2016 оны 6 сарын 7-ны өдөр одоо Булган аймгийн Булган сумын 1-р агийн нутгаас 1 тонны өхөр, 1 тонны адуу хулгайд алдагдсан. За энэ хэрэг дээр одоо мөрдөн байцтай ажиллагаа явуулаад одоо Булган аймгийн Орхон сумын хэсгийн төлөөлөгч цагдаа нартай түргэн шуурхай холбогдож одоо отол цохин байгуулсан жижигтэй этгээдүүдийг ол тогтоосон байгаа. За энэ гэмтэргийг одоо иргэн БД нар нь одоо бүлэглэн үйлдсэн. За одоогийн байдлаар нэг адууных нь хохирогч тогтоогдоогүй иргэн цагдаагийн засагтай хамтран ажиллаж байна. Нэг өхрийнх нь одоо хохирогчийг олж тогтоон одоо өхрийг нь хүлээлгээ өгч одоо хохирлыг барагдуулсан байгаа. Сагаан халан саатлаас тухайн хэмжээний нэг мөр би өөрөө гэрийн хаатсан мөр атсан байсан чинь дахиад бэрөө асаж очиж тэрийг насалж өгöd цаашаа яваад архны наадлын гэсэн л хийж автомашины гэрэлтүүлж чадвар ирж явсан. Тухайн байдал дээр бол одоо юу шиний орон цаг болж байсан. Тэгээд наашин тэдэн нэшээс чинь шалгаж одоо би нэг бэрөөний аюугаар шалгаж байна. Бэрөө хоёроор. Амар тухайн байдал дээр одоо энэ жирийн хашаанд байна. Би бол гişүүнд явж нэг дүүсээ нэг юу яа гэж бодож ирсэн юм ба сэлийнхээ өртөг яа гэж бодож ирсэн бол би энэ бэрөөнд холбогдлыг бас би өөрөө гүйж хөдөлж асаж амжаагүй. Тийм учраас энэ цаанаагаас энэ цаадыг хэлцэх юм бол гүйс шалгаж өгөх гэж бид тасаа бодож байна. Би одоо бохоо бэрөөнд хамжилсаагүй машины бид тэр хонгорд нь хайрн машиныг энд байжгаад гарч ирэхээ нарыг онголож ясч өгсөн үнэ. Булган аймгийн сум дундын Өчигдөр сумын сум дундын цагдаагийн засаг нь бол одоо 4 сум хамрагддаг энэ сумдууд. За энэ засагта энэ 4 сум нь бол одоо Могд сум, Орхон сум, Бүргэнгаа сум, Өчигдөр сум гэсэн 4 сум хамрагддаг. За энэ 4 сумд бол одоо үйлдэгдэж байгаа гэмтэргүүд нь бол малын улаан гэмтэрэг зөнхлөн үйлдэгдэг. За малын улаан гэмтэргийн зөнхлөн үйлдэгдэг онцлог шалтгаан нь бол за Төв аймагт хилэлдэг, за Арангаа аймагт хилэлдгээр онцлогтой. За энэ хил залгаа сумдууд нь бол төвлөрсөн одоо мянганы зам явдаг учраас бол хөдөлгдөгөө ихтэй гадна дотноос ирж гэмтрийг үйлддэг этгээдүүд нь бол явуулын маягаар бол одоо гэмтрийг үйлдэж хэргийн гаралтыг бол одоо малын улаан гэмтрийн гаралтыг бол хөндрүүлэх нөхцөлтэй хэлтгээр бол ингэж үйлдэж байна. За энэ гэмтригээс урьдчилан хэрэглэхийн тулд бол иргэдтэй бид нар бол за аялах дэвтэр гэдэг юм нэгээд иргэдүүдээр одоо баг малчтаар аялуулж байна. За энэ аялах дэвтэр нь бол одоо иргэдээс бол санал хүсэлт гэмтрийн гаралт нөхцөл байдал одоо хамтарч одоо малуулгаас гэмтрээс урьдчилан хэрэглэхэд юу шаардлагатай вэ гэдэг санал хүсэлтийг аваад за энэнийхээ дагуу бол бид нар бол төлөвлөгөө боловсруулан за энэ иргэдээс гарсан саналыг одоо хэрэгжүүлэн ажиллаж байна. За энэний үр дүнд бол бас малын улаан гэмтрийн гаралт бол урд оныхын үеийнхээс бол буурсан байгаа.